Сайн байцгаана уу? Би Бадамцэцэг байна. Тэгээ би MBS телевизээр зохион байгуулж байгаа энэ 229 дугаар цэцэрлэг төсөлд бас нэгдэж байна. Тэгээд өөрийнхөө хувиас тодорхой хэмжээгээр бас мобайл банкыг ашиглаад тодорхой хэмжээг шилжүүллээ. Тэгээд та бүхэн ч гэсэн энэхүү төсөлд маань нэгдээрэй гэж та бүхнийг уриалж байна. Тэгээд миний зүгээс энэхүү төсөлд нэгдээрэй гэж өөрийн хүрээллээсээ хэдэн хүнийг дурдах гэсэн юм аа. Энд ч жүжигчин Ууган Баяр ах, жүжигчин Адъя ах, мөн жүжигчин Шүүдрэ эгч нарыгаа энэхүү төсөлд нэгдээрэй гэж урьж байна. Тэгээд одоо та бүхэндээ би Мамун наашир дуулж өгье. Мамун наашир манайд хоёлоо тоглоё. Аав ээж хоёрын авчсан тоглоом биш шүү. Түүний хаалгыг тан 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 хаалганы ажиг анчим туулай туулай. Хүүхэд бидний амьдралын баяр баясгалан. Бидний хойч үе болсон хүүхдийн төлөө нэгдэцгээе.